Hello guys, өнөөдөр бүгдээрээ Pig Land-ийн дөрөвдүгээр хэсгийн part 2-ыг өнөөдөр үзэх болно. Би хүнээс үзэж байгаа учраас та бүхнээс уучлаарай. За, бичлэгэнд орцгооё. Би өнөөдөр ламбаад юу гэж хэлнэ? Яах вэ? Энийг өнөөдөртөө өмсөх үү? Наадахыг чинь хуруундаа углалтай нь биш дээ. Гэхдээ баярлалаа, Хулгар Дино. Энэ юу болчмоор ороод ирэв? Цонхоо нээлттэй оноолцсон юм уу? Хөөш, миний жалам! Тосон цуврал алуурчинтай болсон уу? Өчигдөр шөнө тосооны дэлгүүрийн эзэн Гомбо буудулсан байдалтай олджээ. Тун удалгүй Гомбогийн аллагыг гэрчилсэн Улаанагийн цогц Гомбо шиг шархтай олдсон байна. Энэ хэрэг энэ 7 хоногийн дөрөв дэх аллага боллоо. Хэсэг хугацааны завсарлагааны дараа иргэн уулзъя. Алуурчин аа? Тосгонд алуурчин сул яваа гэнэ үү? Та бүхэн гэрээсээ битгий Чи хаач гэж байгаа юм? Хас хоолой хөргөл Сургууль руу явлаа. Өнөөдөр бэлтгэлтэй. Битгий яваа. Гадуур алуурчин байгаа гэдгийг сая сонсоогүй юу? Маргааш шалгаруулалттай штэ. За, би норвыг хүргэж өгөөд орой дарагт нь авч хаяя. Би оройтон штэ агаа. Би ч гэсэн оройтноо. Нотлох барим цуглуулах ажилтай. Чи шинэ гутлаа өмсөж явахгүй юм уу? Сургууль дээр өмснөө. За, гарцгаая. Сургууль хаачихсан юм байх даа. Багшаа, сургууль амарчихсан юм уу? Үгүй ээ, захирал аллагаас болж хичээл тартал сургуулийг цоожлоорой гэсэн юм. За, Норвоо. Орой тарахад чи ах нь ирээд авъя. Ахыгаа хүлээж байгаарай. Чи манийхаа пүүзийг авчирсан уу? Мань чи авчирна гэж хэлээ үстээ. Хоо, шинэ жалам байж тээ. Баярлалаа, андаа. Зүгээр дээ, андаа. За, хүүхдүүд, ороорой, багш нь хаалган түгжих хэрэгтэй байна. Орой бэлтгэл дээр уулзцгаая. Винсент гэртээ байна уу? Байж л байна. Өдөржин Винсентийн гэрийн зурагтыг л үзлээ. Яагаад зогтохгүй байгаа юм бол? Мэдэхгүй. Хоёуланг нь нотлох баримт олж чадахгүй гэдэгт тийм л их итгэлтэй байгаа юм байлгүй. Чи ямар нэг юм олсон уу? Олсон. Жалан брендийн пүүзний патентыг Жалам өөрөө эзэмшдэггүй юм байна. Тэгээд хэнийх юм? Винсент. Винсент Жалмыг брендийнхээ нүүр царай болгох гэрээтэй байж. Тэгээд яах гэж брендийнхаа нүүр царайг алсан юм? Наадахыг чи харин сайн ойлгохгүй л байна. Магадгүй мөнгөн дээр санал зурсан байх. Тэгвэл Гомбог яах гэж алсан байх вэ? Гомбо пүүзэн дээр нь үнэ нэмж зардаг байсан болохоор алсан байж магадгүй юм. Гэхдээ хангалттай биет нотлох баримт болж чадахгүй л дээ. Ямар ч Винсентээс нүдээ битгий салгаарай. Санаа зоволтгүй. Норво! Чи ахиад л жаламгүй ирээ юу? Миний жалам өчигдөр ханзарчихсан. Ээж оёод өчнө гэсэн. Одоо хангалттай. Чи жаламтай гэж худлаа хэлсэн байна. Би чамайг хамтлагаасаа хаслаа. Беверли, чи яаж байгаа юм? Ийм нойтон гуталтай тэмцээнд ороод тэнцэхгүй штэ. Беверли, дуулахад харагдах байдал чухал биш. Та сохор штэ. Сохорсон нь миний дутагдал мөн л дөө. Тэгэхдээ сохор болсон маань намайг сонсголоо сайжруулж хөгжим сурахад минь хамгийн том давуу тал болсон юм шүү. Норвоо, чи юм гусан уу? Гүү. Миний чих худлаа сонсдоггүй юм даа. Норво, баяртай. Чамайг хамтлагаас хөөлөө. За, би сандал дээр суугаад та нарыг харж байя дөө. Винсент байж л байна уу? Ав, би Беверлигийн бүжгийг сурчихсан. Хар даа. Өглөөнөөс хойш буудангаасаа боссонгүй. Чи сэжүр олов уу? Олоогүй л байна. Чи кофе уух уу? Тэгээ 2 хоног нойр хоолгүй явлаа. За, би аваад очъё. Эмчээ, чи юм захих уу? Хоёр цангиран борцод захъя. Кам байхгүй. Хөөш, миний пүүзийг авъя дээр. Хурд саяд аймар. Бүх аллага харанхуйд болсон. Хэн бэ? Хэн ороод ирэв? Миний гутал уланд тагтай хар даа. Ээж. чинь бүр тахгүй юм байна. Бид хамтлагаараа Нойсын дараачийн шатанд орох гээд гутлаараа жигдэрч байгаа маа. Чи шинэ гутлаа өмсөж явахгүй юм. Сургуульд өмснөө. Гэгээ савдаг. За хүүхдүүд ээ, маш сайн бэлдлээ. Маргааш тэмцээндээ тэнцэнэ гэдэгт багш нь итгэлтэй байна. Одоо харьж амарцгаа та. Бэверли, чи ганцаараа харих гэж байгаа юм уу? Тийм ээ. Юунаас нь айдаг юм? Чи явахгүй юм уу? Намайг Ёнда ах ирж авна. Би ганцаараа байхаас бас айгаад байна. Ёнда ахыг ирэхээр би бас гэртээ үргүүллээ. Би бас Ёнда ахаар хүргүүллээ. Гадуур цуврал алуурчин сул яваа гэсэн. Шаргаалсан багшаар хүргүүлчих л да. Харин тэхүү арай л оройтчлоо. За, би дуудаад ирье. За, миний нэгдэг сая амнаас мянга. Хаадсан багшаа. Юу вэ? Дэгдэн. Чупакабра цугтаарай! Туслаарай! Бэверли. Чимээгүй. Яа, шээ сүрж байгаа чи. Норвоо, чи зүгээр үү? Зүгээр шээ сүрчлээ. Паалан руу шээгээч дээ. Хаадсан багш Чупакабра болчихсон юм байх даа. Сая намайг 0 руу орох гэдэл хаадсан багш анзаараагүй. Багш Бэверлийг л идэх гээд байгаа юм биш үү? Үгүй байх аа. Над руу эхэлж дайрсан. Нуруу чи юм хүснэ үү? Гүү. Миний чих худлаа сонсдоггүй юм да. Олчлоо. Наад гутлаа тайлцгаа. Яах нэрээ? Зүйтэй. Та хоёр тагтаа гутлаа өмссөн болохоор чимээг нь дагасан байх. Лампаг хана мөргөөд унангуут нь тоогоогүй. Бас намайг огт анзаараагүй. Мэдсэн юм аа. Энэ гутал угаашаа эвтэйхэн биш байсан. Та хоёр зугтах хэрэгтэй. Хаагур зугтах юм бэ? Цонхоор гар. Цонхыг мэдүүлчихсэн баяртай. Чоноо. Би юу л хийж мэдээ. Багш, та намайг битгий ил дээ. Хайртай шавж байна штэ. Муу том чононоос хэн айна гэж. Цуврал алуурчин баригдлаа. Мал тал дунд сургуулийн багш шар хаадсан сурагчдыг идэх гэж завдаж байхдаа үйлдэл дээрээ баригдлаа. Мөн түрүү 7 хоногт болсон аллагуудад шар хаадсан сэжиглэж байна. Ийнхүү тосгоны цуврал алуурчин баригдсан ба мал тал тосгон нэгэн бяцхан баатартай болсон байна. Тус сургуулийн сурагч Эс Норов баатарлагаар цуврал алуурчин саатуулж ангийнхныгаа аварсан байна. Мэ бяцхан баатартаа Малсүх ахаас нь Air жалам 5 бэлэглэж байна. Энэ бүр худалдаанд гарч эхлээгүй байгаа загвар шүү. Хэрэггүй. Надад ээжийн минь оёж өгсөн бойтог зөндөө байгаа. Манай артлаг Нойсийн дараагийн шатанд Буржмаа эгчийн оёж өгсөн бойтогоор гангарч байгаа. Хаадсан шүүх хурал дээр хүн амьтан руу дайрвал яах вэ? Одоо зүгээр дээ. Хаадсан эдгэрсэн. Яаж? Би шинжилгээ авсан. Норвын гутлын мөөг галзуугийн вирусыг бүрэн эмчилсэн. Шар хаданд хэвтүүлэх шаардлагагүй болсон. Улаан амьд байсан юм уу? Тийм ээ. Хаадсанд хазуулаад галзуугийн вирус авсан. Би норвын мөөгнөөс ер нь гаргаж авч байгаа. Лайк subscribe. Баяртай.